За, сайн байцгаана уу? Та бүхний амар мэндийг айлтган мэндчилье. Андгаа боловсрол соёлын клуб Калифорни мужийн Бэй Ариа дахь Монгол урлаг соёлын төвийн урилгаар зочилж наадмын өмнөхөн хүүхдийн шагайн бэсрэг морин уралдааныг хамтран зохион байгуулад ирлээ. За, энэхүү бэсрэг уралдаанд маань 5-аас 14 насны хүүхдүүд оролцож хурд хүч авхаал самбаагаа сорин оролцсон юм аа. За, тэгээ мөн тус төвийн тэргүүн Туяатай бид уулзаж түүний сэтгэгдлийг энэхүү дурандаа буулгасан байгаа. Та бүхэн хүлээн авна уу? Монгол хүний андгаа заа узаа гэдэг лугаа андгаа клубийнхэн одоо бэ яриад хүрч ирээд бас бидэнтэй уулзаж урд нь одоо ярьж байсан тэр учрал ерөөлөөрөө энд бас хамтдаа андгаа шагайн клубийн одоо очийг үсэргэж эхлэлийг нь тавьж өглөө. 2 жилийн өмнө Вашингтон DC-д болсон морин уурын 3 дугаар наадам дээр андгаа клубийн одоо захирлын охин манайд тусалсан юм аа. Тэгээд энэнээс үүдээд бид нар нэг хальт танилцаад явсан. А тэгэхдээ тэр үед бас хоорондоо одоо богинохон хугацаанд юу ярьсан бэ гэхээр энэ Монгол өв соёл, Монгол хэл, энэ Монгол ахуй гэдгийг яаж нутагшуулах вэ? Америкт байгаа хүүхдүүдэд үүнийг яаж хэрхэн өвлүүлэх вэ гэдэг дээр бид нар нэг санал солилцоод манайх энэ Сан Францискод юм морин хуур монгол хэл явуулдаг юм аа. Тэгээд биднийх энэ шагайгаар дамжуулаад монгол хүн молор эрдэм морийг те монгол хүнээс салгашгүй морийг одоо бид нар юугаар бас төлөөлүүлж болох вэ гэвэл энэ морин хуураас гадна шагай гэж сайхан юм байна. Үүгээр шагайн морин уралдаан гэдэг зүйлийг хийж эхлүүлээд энэ нь маш амжилттай яваад одоо бас тэндээ наадам цагаан сараар энэ шагайн зөндөө олон арга хэмжээ явуулдаг юм байна. Хүүхдүүдийн дунд, насанд хүрэгчдийн дунд бас олон арга хэмжээ явуулдгийг ингээд олж мэдээд энээс нь суралцах юмсан гэдэг хүсэлт ор бид хоёр ингээд бас зам нийллээ. Тэгээ өнөөдөр учрал сайхан өдөр бүрдээд энэ аавуудын баяраар мөнх очрон маань гэргээ үр хүүхдүүдийн хамт хүрэлцэн ирээд байна. Шагайн бэсрэг үсэргээн гэдэг бол бас хөгжилтэй гайхамшигтай маш гоё болдог юм байна. Өнөөдөр манай урлаг соёлын төвийн одоо таван хүүхэд эдний гэр бүлийн хоёр хөөрхөн хүүтэй хамт ингээ өрсөлдөж үзлээ, тоглож үзлээ. Анх удаага шагай бас нясалж байгаа, одоо хаяж байгаа хүүхэд байна. Тэгээд эндээс бид нар бас юу анзаарсан бэ гэхээр энэ хүн Монгол хүний, Монгол хүүхдийн цаанаа байдаг тэр өөрийнх нь тэ өв соёл, ахуйн имийг ингээд өөрийнх нь гарт нь бариулж, мэдрүүлж энүүгээрээ дамжуулаад бид нар уухалж байна. Тэгээд морины сайхан аялгуудыг ард нь тавьж өгч байна. Энэ бүхэнд тэр хүүхдэд өөриймсөг тэр өөриймшил гэсэн тэр зүйлийг зүрх сэтгэлд нь бас одоо асааж өгч байгаа юм байна. А энүүгээрээ бид нар монгол хүн байна гэдгийн утга учирыг монгол хүн Хятадаас, монгол хүн Японоос, монгол хүн Солонгосоос юугаараа ялгаатай вэ гэвэл бидний энэ уухай, бидний энэ зүрх сэтгэл, энэ spirit буюу эрч хүч, одоо бүх юм тэнгэрээс энэ тэнгэрийн сайхан хүлэг мордоос эхлэлтэй энэ бүхнийг ингэж шагайгаараа хуураараа дамжуулан холбодог юм байна. Тэгээд энэ сайхан одоо мэдрэмжийг эцэг эхчүүд ч гэсэн хамтдаа авлаа. Тэгээ хүүхдүүд маань маш сайхан одоо үсэргээн явуулж уралдаж тэгээ эхний одоо таван байр дээрэс нь баян ходоод эд нар шалгарлаа. Тэгээ хүүхдүүд маань бас дээрэс нь бяцхан шагнал аваад бүр урам дээр урам авч ингэж тэтгэгдлээ. Тэгэхээр монголчуудаа хүүхдүүдээ ингээд сайхан энэ өв соёлоо хамгаалж өвлүүлэн үлдээх энэ олон төрлийн арга хэмжээнд үр хүүхдүүдээ сайн явуулж байгаараа хол ойр гэлтгүй баруун зүүн гэлтгүй бид нар ингээд тал талд энэ бүхнийг хийхээр ингээд ажлынхаа цаг заваар одоо ажиллацгааж байна. Энийг та бүхэн дэмжээрэй. Хөрөнгө санхүү байд юм уу, өөрийнхөө сэтгэл зүтгэлээрээ байд юм уу, үр хүүхдүүдээ явуулд юм уу, ард нь бас тэднийг ингээд дааж, дагаж, дагуулж ингэж манлайлж авч ирээрэй гэж та бүхэндээ уриалж байна. Тэгээд манайд энэ одоо 3000 гаруй майл газраас те Виржиниагаас хүрэлцэн ирсэн мөнх очир чулуун цэцэг нартаа баярлалаа. Тэгээд манай өргөө цагаан гэрт морилон ирсэн та бүхэндээ ажил хөдөлмөрийн маш өндөр амжилтыг хүсэн ерөөе. Амьдрал үргэлж сайхан цэцэглэж энэ хүлгийн сайн хурдны сайнаар өөдөөдөө улам өөдлөн дэвжих болтугай. Баярлалаа. За, ийнхүү уухайн төрөлхтэй хүүхдийн шагайн морин уралдааныг хамтдаа үзэж, дэмжиж, Монгол соёлоо дэлгэрүүлсэн эцэг эхчүүд болон Монгол урлаг соёлын төвийн хамт олонд ажил үйлсийн өндөр амжилтыг хүсэн ерөөе. Та бүхэн дэнч хотоотол сайхан наадаарай.